За бүгдээрээ сайн байцгаана уу? За албан ёсоор мэдчлээд өнөөдрийнхөө Есүсийн гайхамшиг семинараа бүгдээрээ эхлүүлцгээе. За тэгээд хүрэлцэн ирсэн бүх хүмүүст баярлалаа. За тэгээд өнөөдрийнхөө цуглааныг эхлүүлээд бүгдээрээ семинарыг эхлүүлээд магтан дуу дуулцгаая. Тэгээд өчтөр бас бид нэр дуулсан. Тэр дуугаа дахин давтан дуулах гэж байна. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Өнөөдөр бас олон шин зүйлийг сурч авах болтугай. За тэгээд бид нэр өнгөрсөн өдрүүдэд маш олон сайхан сургаал сонслоо. Энэ бүгдийг сонсно гэдэг маань одоо таныг бас ухаараасаа ойлгосоо гэж хүснэх тийм ээ. Мэдж яваасаа гэж хүснэх. Тэгээд үүнийг хүлээн авсан хүмүүс маань яг саний дуун дээр гардаг шиг ийм бурхны өгөх хоёрдуулгыг өмсөж байгаатай адилхан юм аа. Амен.
За одоо амен гэдэг энэ үг маань бид нэр олон хэлж байгаа. Монголоор бол хураа гэдэг үгтэй адилхан утгатай. Биелэх болтугай гэсэн утгатай байхгүй. За тэгээд бүгдээ биелэх болтугай гэж чангаар хамтаа нэг амен гэж. Амен. Амен. Эргэн тойрноби харахта таны ярон чанарыг мэдэрч бай. Таны хайрыг хүртэх гараа би өргөлөө. Таны би бүхнээс олж харна. Ариун сүнс минь намайг өргөж, ариун сүнс минь намайг өргөж, Бурхны сүнс минь хараараа намайг дэвшүүлгөөж. Ариун сүнс минь намайг өргөж, ариун сүнс минь намайг өргөж, Бурхны сүнс минь хараараа намайг дэвшүүлгөөж. Эргэн тойрно би өнөөдөр таны суралцж байгаа, мэдэж авч байгаа Есүс таныг өндрөөс өндөрт өргөх болтугай гэж өрөөё. Амен. За хамтаа өршөөлөн эзнийг магтцгаая. Бидний эзэн бол түмэн цэргийн эзэн. Тэр бол хаатын хаан, эзтийн эзэн. Тэр бол бүгдийг бүтээгч. Амьдлалыг өөр өвтгийг заяагч. Хамтаа эзнийг магтцгаая. Газар тэнгэрийг бүтээгч эзэн. Дахин амьдсан аврагч минь. Хаширын залагч эзэн та. Газар тэнгэрийг бүтээгч эзэн. Дахин амьдсан аврагч минь. Хаширын залагч эзэн та.
За та бүгдийнхээ өмнө өдөр болгон биднэрт эрүүл мэндийн амьдралын зарчмыг хуваалцж байгаа болроо өгч байгаа үрж байна. За та бүхэнд орой минь хүргэе. Тэгээ энэ өдөр бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. За одоо бүгдөө үргэлжлүүлээд эрүүл мэндийнхаа богинохон семинарт орё. За байж байгаараа. Энэ би яг яаж эндээс гарахаа сайн мэдэхгүй байна. Төр үлээц гарч байгаараа. За дахиад техникийн саадал гарлаа тий уламжлал ёсороо баг орой болгон. Орой болгон шахаа техникийн саадал гарцгаах юм аа манад. За тэгээд бүгдээрээ баг одоо тасцсан бах өө тий. За тэгээд миний нөгөө одоо баг бүгдээрээ цээжилж байгаа бах тий. За хамгийн ихэнд юу байлаа? Хүнс. За таныг эрүүл амьдрахад хүнс хамгийн түрүүнд чухал байх нэ. Угаасаа биднийг амьд байлгадаг зүйл маань биднийг эрүүл байлгадаг, биднийг баяр хөөртэй бас асуудалд оруулдаг зүйл маань яалтчгүй хүнс байдаг. За дараагийн нэг зүйл бол тэр нөгөө эзэн хоолоо шингээх ёстой шаардлагатай. Тийм учраас биднэрт дасгал хөдөлгөөн хэрэгтэй байх нь. За тэгээд бас яах нь дасгал хөдөлгөөн хийсэн учраас таны ам цангаж байгаа. Тийм учраас биднэрт ус хэрэгтэй байх нь. Энэ миний бэлдэж байгаа хичээл маань маш богинохон хугацаанд явагдаж байгаа учраас би зөвхөн тойм яриад өнгөрч байгаа. Гэхдээ энэ эрүүл мэндийн 8 зарчим маань бол уг нь бол их дэлгэрэнгүй тайлбарлах юм бол маш энгийн хэрнээ маш чухал сэдв байдгийг шүү. Надад ердөө 10 минутын хугацаа өгөгдөж байгаа болохоор яг богинохон хугацаанд товчхон яриад явж байгаа шүү. За тэгээд биднэрт бол нарны гэрэл маш их хэрэгтэй гэж би өчигдөр та бүхэнтэйгээ хуваалцсан тий. За тэгээд санаж байгаа хүн байна уу? Яагаад нарны гэрэл хэрэгтэй вэ? За баярлаа. Тэгээд D витамин биднэрт маш чухлаа. Тийм учраас биднэрт нарны гэрэл хэрэгтэй гэж ярьсан. За тэгээд өнөөдрийн үзэг сэдв маань болохоор төвчээр. Тэгээ мөн бас агаарын талаар та бүхэнтэй товч хуваалцах болно. За тэгээд мэдээж агаарын дараа болохоор амралт хэрэгтэй гэсэн. Тэгээ хамгийн сүүлд нь юу вэ? Итгэл бишрэл хүний амьдралд одоо биднийг эрүүл байлгадаг зүйлний маань нэг юм байна. За одоо би бас нөгөө миний слайдууд маань уг нь бол 40 минутын хичээл байх хэрэгтэй байдгийн. Тэгээ 10 минутад ярих гэж байгаа учраас би газ гүйлгэхэд шидэх үү? Нэг дахин давтах шаардлагагүй тий. Тэгээ өнөөдөр ярилцах сэдв рүүгээ бүгдээрээ яваад очичээ. За тэгээд бас хараад аваараа гүйлгэж явах орно. За өнөөдрийн сэдв маань болохоор өөрийгөө захирах байдал буюу төвчээр гэдэг зүйлсийн талаар та бүхэнтэй хуваалцнаа. За юунаас төвчих гээд байгаа вэ гэхээр бидний амьдралд өдөр тутамдаа заримдаа хийгддэг муу зуршлаас төвчих ёстой юм аа. За тэгээд одоо энэ дээр гарсан мэ тий арх тамхи мансууруулах бодис. Энэ бол одоо биднийг баг байгаас л яригдчихсэн зүйл. Одоо би нэг та бүхэнд арх ямар хортой байдаг, тамхи ямар хортой байдаг талаар ярмааргүй байна. Яагаад гэвэл та нар багаасаа энэ талаар мэдээд өссөн учраас. Харин би өөрийнхөө амьдралд, миний амьдралд арх яаж нөлөөсөн талаар би та бүхэндээ хуваалцмаар байна. Би эхээс тавуулаа. Тэгээ аав маань 49 настайдаа архинаас болоод Харвард нас урсан. Тэгээ би маш их харамсдаг. Яагаад вэ гэхээр мэдээж архийг хүн болгон найз нөхд маань баяр ёслолын үеэр гээд ингээ уруудтаа дуугддаг тий. Тэгээд өөр хүүхдийн төлөө бүхэл бүтэн 40 за яг суусан цагаасаа бодлоо гэхэд 29 жилийг зарцуулсан аав маань бидний төлөө ажиллаж хөдөлмөрлж намайг болон манай дүүнэрийг их стэйж сургууль төгсөх тэр бүх бололцоог хангаж байсан аав маань архинаас болоод яг үр хүүхдүүдээ сургууль соёлоо төгсөөд амьдрал нь нэг хөл дээрээ зогсоод ирэхийн өмнөхөн өөр хүүхдийн одоо манай монголчууд бол нэг ачийг хариулах яг тэр цаг үе дээр ирээд өрх үед маань аав маань өнгөрцөн. Тэгээд ард нь үлдчихэж байгаа хүмүүст ямар сэтгэл төрдөг вэ гэдэг талаар би та бүхэнтэй хуваалцмаар байна. Тэгээд энэ сууж байгаа ах нар минь ээ, эхнэр минь ээ арх болж өгвөл бити угаараа өөр хүүхдийн төлөө та архийг бити хизээж бити угаараа. Тэгээ би ингээд гадаад оронд амьдарч байсан манай хадам аав 60 насныхаа ойг тэмдэглэж байхад би дотроо уйлж исэн. Яагаад гэвэл би аавынхаа 60 насны ойг тэмдэглэж өгмөр байсан. За уучлаарай тэгээд.
тэгээд яадаг вэ гэхээр хэрв та нар арх уудаг бол та үр хүүхдийнхаа төлөө бити уугаараа. Таныг би бас үр хүүхдийнхаа сайн сайхныг үзээсэй гэж хүсэж байна. Ач зээгээ хараасаа гэж хүсэж байна. Тэр баяр баясгалан мэдрээсэй гэж хүсэж байна. Тийм учраас та бүхэн муу зуршлаа болох тэр архинаас хол байгаараа. Та яах вэ? Тухайн үедээ баясж байгаа тэр сайхан мэдрэмжийг авч байгаад унаад өгнө мэдгүй. Харин үр хүүхд чинь ард нь зовж үлддэг юм шүү. Үргэлж бодогддог. Үргэлж аавыгаа хайрлах байсан юм яавдаа, ээжигээ хайрлах байсан юм яавдаа гэж боддог. Намайг хамгийн сүүлд аавтайгаа уулзах үед надаас аав маань 500 төгрөг нэгсэн. Чи аавдаа 500 төгрөг өгчөөс би нэг арх уух гэсэн гээд. Тэгээд би юу гэж хэлжсэн бэ гэхээр дандаа арх гэж яхан бие ботход яадیں۔ Надад 500 төгрөг нь байсан би өгөөгүй яваад гэсэн. Би тэгээд одоо насаараа харамсдаг, өгчихгүй яваа гэд. Тэгээд би тухайн үедээ болохоор ааваасаа харамлаагүй би арх бити угаасаа гэж бодож л тэгсэн. Тэгээд дараа аав маань арх угаад 49 настай залуухан насандаа өөд болсон юм аа. Тийм учраас ах нар минь би та нарт архины хор уршгийг ярихыг хүсэхгүй, харин би та бүхэнд өөрийнхөө амьдралын түүхийг хуваалцахыг хүсэж байна. За дараагийн одоо орчин үеийн хүмүүс тулгараад байгаа нэг хэцүү асуудал юу байгаа бэ гэхээр орчин цагийн үеийн хүүхдүүд бол утсанд онтож байна. Сошиал одоо медиа гэдээ ярьж байгаа тий. Тэрнээс болоод маш их асуудалтай болж байгаа шүү. Тийм учраас бага насны хүүхдүүдийг та нар одоо 2 настай байгаа дээр нь 4 настай 5 настай байгаад нь утас бити өгөөч. Яагаад тэгэхээр тэрнээс чинь болоод тэр хүүхдүүд өвчтөй болж байна, тархины өвчтөй болж байна, эрүүл мэндээр хохирч байна. Уйлаад идэх юм аа. Монголчууд тэр тусмаа асар их жоохон хүүхдүүдэд утас бариулж байна. Бид нар хайрлахаараа дандаа хор өгдөг хүүхдүүдтэй тий. Хайрлахаараа хүүхдүүдтэй чихэр өгдөг. Хайрлахаараа хүүхдүүдтэй муу мухаа бидний хувьд муу мухаа гэж бодоогүй ирнэ тэр зүйлсүүдийг өгдөгөө. Тийм учраас та бүхэн утас бол одоо орчин үеийн донтолд байгаа шүү. Тийм учраас та бүхэн утас бити хүүхдүүдтэй өгөөрөө. За дараагийн сэдв маань одоо хэдүүлээ хурдан явахгүй болохгүй. Тэгээ агаар байна. Үргэлж агаар гэртээ оруулж байгаараа. Тэгээ бид нар одоо баг надаар хэлүүлдэггүй Улаанбаатарын утаанаас болоод ямар их хүнд зүйл Монголд болж байгааг мэдж байгаа тий. Агаарын бохирдлоос болоод хүнд хэцүү хүмүүс ямар их өвчин генийн өөрчлөлт орж байгааг мэдж байгаа. Тийм учраас би сэлэнгээд сайхан цэвэр агаарт сууж яах гэж бодож магадгүй яг үнэ. Та цэвэр агаарт байгаа. Гэхдээ та гэртээ тамхи татдаг бол гэр бүлээ хордуулж байгаа шүү. Танаас гадна бусад хүмүүс давхар хордож байгаа шүү. Тийм учраас та бүхэн агаар үргэлж гэртээ оруулж байгаарай. Тэгээд өнөөдрийн миний та бүхэнтэй хуваалцах зүйлийг сонсон та бүхэндээ баярлалаа. За тэгээ маргааш орой би 8 алхмаа хийсэн нэг хүнд хувьяасаа бэлэг өгнө. Тийм учраас 8 алхмаа чэйжлээрэ. За баярлалаа. За, эрүүл мэндийн мэдээд урагсан молоох агчтай баярлалаа. Амьдралдаа сахин хэрэгжүүлээрэй гэж та бүдийг бас уриалмаар байна. Би одоо бага балчин насндаа хүүхэд чинь нэг ээж аавын хайрыг амсаж өсөх ёстой тийм ээ. Тийм юм би багадаа үзээгүй. Харин аавыгаа замын голд одоо үүрч дүүрээд согтуу аавыгаа ухаанаа алдсан аавыгаа. Тэгээ намайг танихгүй шанаадаж илэгдэж унгаагаал замын голдоор яв. Тэгжил миний амьдрал өнгөрсөн. Миний амьдрал бага нас бол там шиг байсан тэгээд их чийлдэг үнэн их тайлбарлаад явах бид нар бүгдээрээ мэднэ. Гагцгүй бидэнд гоё зөв найз нөхөд хэрэгтэй. Зөв хөрөөлөл хэрэгтэй. Найз нөхөдүүдийг бол ахмад настай хүмүүс ч хэрэгтэй байдэн шүү. Тий хизээч ямар ч насны хүн одоо өөрийгөө би одоо надад найз нөхдөд хөрөөл зөв нөхрөл хэрэггүй гэж хизээч өөрийгөө бодож болохгүй. Тэгээ би та бүдийг бас зөв гоё хөрөөлөлд ороороо манай бурхны хайр сүмэнтэй дэгдээрээ энэ хойно сууж байгаа ариун болт пастор босороо энэ хөөрхөн бүлтийсэн пастор дээр очиж хамт цуглаж байгаарай гэж бас хүсчээд. За тэгээд нэг тусгай дуулъя. Зүрхнэн үнээр дутаж ойлаа зөв буруу амьдрал минь дэнслэн өтгөргүй нэг сэтгэлийг минь зовоо хасави хотол хормал хөвлөрөө хайр тутсан хүний амьдрал
хоосроо бодол минь зүгчиггүй хийсэж болсон сэтгэл гансран амьдрал минь аврал дээр нуугданаа хүссэн ч хясал намайг алхан хайсан ч хосон газраас ирнэ хасаа би оршиг чаруу бодол минь зүгчиггүй хийсэж болсон сэтгэл гансран амьдрал минь аврал дээр нуугданаа хүссэн ч хясал намайг халахлан хайсан ч хосон газраас ирнэ оршиг чаруу үлдүцэгдэж та сонсож хариудаас харанхуй хатхэрмиг нуураж үлнийг ирдэг та тусгаж эзэмнээ хасаги оршиг чаруу хасагүй оршиг чаруу үлдүцэгдэж та сонсож хариулаач харанхуй ханхэрмиг нуураж үнний гэрлийг та тусгаж эзэмнээ За одоо өчтөр өнөөдөр хоёр дуулсан энэ хоёр дуу маань миний өөрийн маань зохиосон дуунууд байгаамаа. Тэгээд бурхан алдаршгэ. За та бүгдийн өмнө тэгээд семинарын маань пастор Ли Хагбог болон пастор орчуулагч нараа хоёроо урьж байна. 여러분 오늘 저녁에도 이렇게 뵙게 돼서 반갑고 또 오셔서 감사합니다. За та бүхэнтэй энэ өрөө ахин уулзж байгаадаа баяртай байна. Энэ хүртэл одоо морилон ирсэн та бүхэндээ баярлалаа. 저희는 경이로우신 그분 예수라고 하는 주제의 말씀을 나누고 있습니다.
За энэ 7 хоногийн хугацаанд бол Есүсийн гайхамшигт гэдэг энэ сэдвийн дагуу манай семинар бол үргэлжилж байгаа. 예, 이곳에 오시는 동안에 또 말씀을 들으시면서 여러분의 마음과 생애에 진정한 행복이 있게 되기를 간절히 바랍니다. За энэ газарт ирээд семинарт оролцсонгоо эзний үгийг сонссонгоо та бүхний амьдралд тэр жинхэнэ аз жаргал баяр хөөр одоо ирэх болтугай гэж хүсэж байна. 네, 오늘 저녁에도 인사를 나누면서 시작했으면 좋겠는데요. За одоо хэдүүлээ хоорондоо ингэж мэдлээд эхлэе шүү. За юу гэж мэдлэх вэ гэхээр 옆에 앉아 있는 분에게 хажуудаа сууж байгаа найзтайгаа 부자 되십시오. 믿음에도 부자 되십시오. 이렇게 인사해 보겠습니다. 부자 되십시오. 믿음에도 부자 되십시오. хангалуун болоорой, баян болоорой, итгэлээр ч гэсэн баян болоорой. хангалуун баян болоорой, итгэлээр ч гэсэн баян болоорой. 예. 예. 감사합니다. 오늘 저녁에 마음이 부유한 사람들이 되기를 기대해 봅니다. 예, 특별히 오늘은 예수의 죽음에 대해서 함께 명상해 보려고 하는데요. За өнөөдөр орой бол онцгойлон бид нар ямар сэдвийн талаар ярилцах вэ гэхээр үхэл гэдэг сэдвийн талаар ярилцсан. Тэр дундаа эзэн Есүсийн үхлийн талаар ярилцах болно. 네, 오늘 이 세상에는 미국에도 아프리카에도 아시아에도 수많은 사람들이 예수 그리스도 그분에 대한 믿음을 간직하며 또 그분이 변화시켜 주시는 삶의 행복을 누리고 살아가고 있습니다. За өнөөгийн энэ цаг үед бол Асын Америк улсад ч тэр холын Африк улсад ч тэр бидэнтэй адилхан энэ дорн дахны орнууд те Азад ч тэр Европт ч тэр олон мянган хүмүүс эзэнд итгэх итгэлээр өөрийнхөө амьдралыг эзэнд зориулж те Бурхны дотор аз жаргалтай олон зуун хүмүүс ингэж амьдарч байгаа. 네, 오늘 우리가 사는 삶을 되돌아보면 현대인들은 누구나 다 바쁜 생활을 살아가고 있습니다. За бид нэр өөрсдийнхөө амьдралыг ажиглаад нэг харах юм бол орчин цагийн хүмүүс маш их завгүй болчихсон тий. 네, 사회 병리 현상 중에 하나라고 볼 수 있는 분주병에 걸려 있다고 해도 과언이 아니에요. Энийг болохоор юу гэж үздэг вэ гэхлээр нийгэмд олон төрлийн эмгэгүүд байдаг гинэ. Тэр эмгэгүүдийн нэг бөгөөд завгуудлын өвчин гэж үзээд байгаа гинэ. 예, 내가 바쁘다는 그 생각 때문에 또 바삐 살아가는 일 때문에 사랑을 실현하지 못해서 발생하는 문제들이 참 많이 있습니다. Тэгэхээр би яг үнэн бодит нөхцөл байдал дээр маш завгүй. Гэхдээ завтай байсан ч гэсэн хаашаа ч юм яарж идэг. Байнга завгүй гэсэн бодолтой дараатаа амьдарч идэг. Иннээсээ болоод энэ завгүй байдлын эмгэгээсээ болоод бид нар аз жаргалтай тайван амьдарч чадахгүй төрсөн. 바쁘게 살다 보니까 이웃을 사랑할 수 있는 마음의 여유가 없고 바쁘게 살다가 보면 피상적인 삶을 살다가 실수를 많이 하기도 하고 또 자기 성찰과 회복의 시간을 갖지 못하면서 일에 쫓기고 시간에 쫓겨서 삽니다. За тэгэхээр энэ завгуудлын эмгэгээс болоод бидний одоо амьдралд гарч байгаа нийтлэг одоо үзэгдэл бол юу вэ гэхлээр хажууд хүнээ хайрлж мэдгээсэн. Ерөөсө миний хажууд хэн байна вэ тэрийг сонирхооч байцсан. Тэгээд өөрлөгөө өнгөх цаг бидэнд байх ерөөсө байхгүй болсон. Өөрийгөө шинжлэх, өөртөөгөө ажиллах те миний амьдрал ер нь юу болоод байгаа юм бэ тэрийг анхаарах ямар ч ухаангүй болсон. 그렇게 분주하게 살다 보면 나도 모르게 후회하는 마음들이 마음 가운데 쌓이게 됩니다. 왜냐하면 그렇게 하면 안 되는 줄 알았음에도 불구하고 아는 대로 바로 행하지 못했다는 것 때문에 유감스럽거나 자책감이 들기도 하죠. За ингэж одоо маш их завгүй амьдарч байгаа үедээ бид нар ямар алдаа гаргаж байгаа вэ гэхээр харамсах аливаа нэгэн зүйлд одоо харамсах ийм сэтгэл мэдрэмжтэй амьдардаг. Тэр үед би өөр нь тэгчгэл байсан юм да. Тэгчтгэл байж гэж бодож харамсах эсвэл буруу үйлдэл хийсэндээ эргэж одоо тэрийгэ бодож харамсах ийм харамслаар дүүрэн амьдарч байгаа. 네, 그렇게 분주하게 자기 자신도 잊어버린 채 살아가다가 우리 사람은 가끔 순수한 시간 앞에 접하게 될 때가 있어요. За гэхдээ бид нар бол ингээд яг л адилхан бүгдөө ийм завгүй те нэг л яарсан хаашаа ч юм яарсан хүмүүс ингэж амьдарч байгаад ямар үед бид нар яг одоо те
бидний мөн чанар, хүн чанар тэр сайхан сэтгэлмээс сэргдэг вэ гэхээр тийм сэргдэг тохиолдлууд байдаг гинэ. 언제가 우리 내면의 순수함을 찾아보려고 하는 때일까요? Хизээ бид нар тэгэж өөрсдийнхөө сайн хүнийг сэрээдэг юм бол бидний дотор байгаа тэр сайн хүнийг сэрээдэг юм бол хизээ юм бол тэр нь 예, 졸업을 앞둔 학생들이 선생님을 모시고 사은회를 할 때나 사랑하는 사람을 잃어버리고 슬픔에 잠겨서 장례식장에 가서 삶을 되돌아볼 때 우리 사람은 순수함으로 마음이 움직여 갑니다. бид нар яг хизээ яг миний дотор байгаа, таны дотор байгаа тэр сайн хүнийг, сайхан сэтгэлийг те тэр сайн бодлуудыг сэрээдэг юм бэ гэхлээр хүүхдүүд нөгөө сургууль төгсдөг штэ те сургууль төгсөхдөө дурсамж хичээл гэж Монголд бол тийм дурсамж хичээл гэж ордог. Тэр үедээ бол нэгэндээ хэлж чадаагүй байсан үгээ хэлдэг те багштаа баярлаж талархаж исэн, уурлууж гомдоож исэн үгнүүдээ хэлдэг. За дээрэс нь бид нар хайртай дотны хин нэгнээ алдаад түүний оршуулах ёслолтоор байхдаа бидний дотор байдаг тэр сайхан хүн, сайн хүн сэрдэг. 대부분 어떻게 우리 마음은 후회하게 되느냐면 내가 잘못된 행위를 했거나 아니면 내가 너무 악한 생각들을 해서 잘못한 일로 인해서 우리는 언제나 후회하게 돼요. бид нар ямар үед илүү харамсдаг вэ гэхлээр бусдад муу зүйл хийсэн үедээ тий өөрөө хийхгүй юмсан тийм муу юм үйлдэхгүй юмсан гэд бодсон мөртлөө хийцэн байгаа үедээ бид нар тэр үйлдэлийнхаа төлөөсөнд их харамсдаг. 예, 그렇게 살다가 사랑하는 일을 이루면 그 상실감은 이루 말할 수 없이 큰 것입니다. За тэгээ ямар үед бид нарт тэг химжээшгүй харамсал уян гашуу тохиолддог вэ гэхлээр хайртай хин нэгний дотны хүнээ гомдоож байжгаад хилчхиймсэн гэж бодож явсан үгээ хэлж чадаагүй байжгаад тэр нэгнийг алдах үед бол биднэрт химжээшгүй уян гашуу харамсал төрдөг. 네, 한 가정의 마지막 이별을 영상으로 보겠습니다. За энэ дүрс бичлэгээр нэгэн гэр бүлийн түүхийг харцгаая. 영훈아, 아빠 사랑해요. 한 번만 해. 뒤에서 대고 울지 말고 얼른. 그럼 아빠 손에다 뽀뽀해드려. 얼른. 아빠 고맙습니다. 이렇게. 아빠 고맙습니다. 자. 기빈아. 아빠 사랑해요. 한 번 얼른. 아빠 사랑해요. 잘했어. 그는 듣고 있을까? 아이들의 이 애끓는 작별을. 잘했어. 나가 있어. 준호 씨의 눈에서 눈물이 흘렀다. 그는 아직 우리의 이야기를 듣고 있다. 사랑해. 오빠 많이 사랑해. 고마워. 영훈이 기분이 나에게 선물을 남겨준 거서 고마워. 애들 내가 잘 키울게. 걱정하지 마. 우리 아빠. 네, 왜 이런 고통을 우리 사람은 겪어야 할까요? Бид нар яагаад ийм зовлон бэрхшээлийг туулах ёстой юм болоо? 왜 사람은 영원히 살 수 없을까요? Яагаад бид нар мөнхөд амьдрч болохгүй юм болоо? 성경은 아주 간단하게 인간이 죄 때문에 죽게 되었다고 소개하고 있습니다. Библи бол энэ шалтгааныг маш товчхон тайлбарладаг. 그렇습니다. 우리가 인간이 가진 한계가 있다면 우리 인간은 스스로 죽음을 극복하지 못한다는 За 것입니다. хүний амьдралд хүнд хийж чадахгүй зүйл байдгаа, хүчин мөхсдөг зүйл байдгаа гэвэл тэр нь үхэл юм аа. 그러나 오늘 기독교가 말하려고 하는 것은 죽음보다 더 강한 사랑이 있다는 것을 말하고 있습니다. Гэхдээ бидний итгэдэг бурхан юуг онцолж байна вэ гэхээр
бидний захирч чаддаггүй энэ үхлээс илүү агуу хайр байдгиймаа гэж хэлж байгаа. 네, 인간을 창조하신 하나님께서 죽음보다 더 강한 사랑을 나타내 주셨는데 그것이 십자가의 사랑이라고 성경은 말하고 있습니다. Хүмүүс биднийг бүтээсэн, бидний энд ертөнцийг бүтээсэн бурхан үхлээс илүү, үхлээс ч хүчтэй тийм агуу хайр байдгийг энэ загалмайдаар өгсөн энэ үхлээр дамжуулж бидэнд ойлгуулж харуулсан юм аа. 네, 하나님의 사랑은 우연히 이루어지거나 충동적으로 이루어진 것이 아닙니다. Бурханы хайр бол зүгээр нэг байж байгаа санаандгүй ингээ бий болсон зүйл бол биш юм аа. 하나님께서는 세상을 창조하시기 전부터 그리고 여러 선지자들을 통하여 반복적으로 인간이 죄를 지었을 때 어떻게 그 죄 지은 인간을 사랑하셔야 할 것인지에 대한 이야기를 기록하고 있어요. Бурхан энэ ертөнцийг бүтээхээс ч өмнө олон зуун жилийн өмнөөс эхлээд өөрийн иш үзүүлэгчдэрээ дамжуулаад хүн төрлөختөн гим нүглээс болоод үхээд тэр үхлээс хүн төрлөختийг яаж аварах юм бэ гэдэг талаараа олон иш үзүүлэгчдийг үзүүлж байсан. 예, 그 크신 하나님의 사랑이 AD 31년 한 마리의 어린 양으로 이 땅에 오셔서 자기 생명을 내어주는 숭고한 죽음 가운데서 그 사랑을 우리들에게 보여주고 있어요. Эзэн өөрийн тэр агуу хайраа манай иргэний өмнөх 31 онд тэр загалмай дээр цавдлагдсан нас барж тэр бяцхан хурганы үхлээр дамжуулан бидэнд өөрийн тэр гайхамшигтай хайраа харуулсан юм аа, гэрчилсэн юм аа. 예, 그 이야기를 예수님의 죽으심에 대한 중요한 이야기를 사복음서라고 하는 마태복음, 마가복음, 누가복음, 요한복음에 기록되어 있는 내용을 정리해 보면 이 사복음서는 전체가 89장인데 그 중에 예수님의 죽으심을 27장이나 할애해서 기록을 하고 있습니다. За, баярын мэдээний дөрөв ном. Библи номыг ингээд ийм 600 Библи гэдэг ном байдаг шүү дээ, тий? Энэ номыг хувааж ангилах юм бол баярын мэдээний дөрөв ном гэж байдаг. Энд нь Матай, Марк, Йохан, Йохан ном, тэгээд Лук ном гэсэн энэ дөрвөн ном байдаг. Энэ дөрвөн ном нь нийт 89 бүлгээс бүрдсэн байдаг бол энэ 89 бүлийн 29 нь эзэн Есүсийн үхлийн талаар одоо дурдсан байдаг. 그런가 하면 마가는 예수님의 죽으시는 그 한 주간을 일요일부터 시작해서 월요일, 화요일, 수요일, 목요일, 금요일, 토요일까지 그분의 죽으심을 날짜별로 한 주간 자세하게 기록해 놓고 있습니다. За, Марк номыг бичсэн Марк гэж хүн бол яасан бэ гэхээр эзэн Есүсийн үхлийн одоо үхэж нас орсон тэр 7 хоногийн он цаг өдрийг бол бүтэн сайн 1 дахь, 2 дахь, 3 дахь, 4 дахь баасан тэ бям гэд ингээд яг энэ юугаар нь гаригаар нь цагаар нь харуулсан байдаг. 그런가 하면 байдаг. 예수님께서 돌아가신 그 금요일을 하루를 십자가의 사건을 기록할 때는 시간적으로 자세하게 기록했어요. 오전 6시부터 오전 9시, 정오 12시, 오후 3시, 오후 6시. 하루의 일을 십자가의 사건을 가장 자세하게 기록해 놓았습니다. За тэгээд эзэн Есүсийн нас урсан залмаа дээр цовлогдсон нас урсан амралтын өдрийн урд дахь өдөр буюу бэлтгэл өдөр гэж байгаа. 5 дахь өдөр одоогийнхоор бол тэр өдрийг ч гэсэн яг ингээд цагаар нь бүр ингээд ангилаад тэмдэглэсэн байдаг. Үдээс өмнө 6 цаг, үдээс өмнө 9 цаг гээд үдээс хойш 3 цаг, үдээс хойш 6 цаг ингэж одоо тэмдэглэж харуулсан байдаг. 네. 이 사건이 그렇게 중요하게 성서 기자들은 가장 자세하게 예수 그리스도의 십자가의 죽음을 기록해 놓았어요. Ингэж тэмдэглэсэн байгаагаас харуул эзэн Есүсийн үхэл бөгөөд түүний одоо энэ амьдралд үхэл бол маш чухал байсан юм а гэдгийг эндээс харж болж. 그 십자가의 사랑은 우리 인간이 죄로 인하여 멀리 떠나갔을 때라도 그 사랑은 여전히 있었고 бид нар гим нүгэл үйлснээс болоод эзнээс маш хол явсан байсан ч гэсэн загалмай хайр бол тэнд биднийг хүлээсээр л байсан. 그 십자가의 사랑은 우리 인간이 외면하고 거부하고 방황할 때라도 여전히 그 사랑은
함께하고 있었습니다. Тэр загалмай хайр бид нар тэр хайрыг үл тоогоод тинээд тинүүчлээд үл хайхраад явж байхад ч гэсэн бид нарыг чиглэн хүлээсээр л байсан. 생명을 구원하시기 위한 하나님의 사랑은 죽을 수밖에 없는 인간을 위하여 대신 희생하고자 하는 자원한 희생의 사랑이었기 때문에 위대한 것입니다. Бидний төлөө үхэх ялтай байсан бидний төлөө өөрийн хайрыг, өөрийн амийг зольж загалмай дээр цовдлогдсон нас орсон нь эзний биднийг чиглэсэн тэр агуу хайр байсан юм а. 요한복음 성경에는 이렇게 기록하고 있습니다. Иохан ном дээр ийхүү бичсэн байдаг. 나는 양을 위하여 목숨을 버리노라. 이를 내게서 빼앗는 자가 있는 것이 아니라 내가 스스로 버리노라라고 기록하고 있어요. 여기입니까? 네. 그냥 여기 굵은 글씨만. За, Иохан номын 10:15-аас 18 дээр юу гэж гардаг вэ гэхээр би хоньны төлөө амиа өргөсөн бөгөөд тэр амийг дахин олж авахын тулд амиа зориулж байгаамаа. 네, 예수님께서는 энэ миний амийг хэн нэгэн надаас хүчээр авсан биш, би амиа өөрөө өгч байгаамаа гэсэн ийм ишлэл байдаг. 네, 예수님께서 마지막 기도를 드리실 때도 겟셋마네 기도에 보면 내가 이를 위하여 이때에 왔나이다라고 기록하고 있어요. 그렇게 기도드리고 있어요. Есүсийн Гетсама гэдэг цэцэрлэгт хүрээлэн залбирч байх үеийн залбирлыг харах юм бол би энэ ажлыг гүйцэтгэхийн тулд энэ цагт ирсэн юм а гэж байдаг. 네, 그렇습니다. 창세로부터 인간이 존재한 그 시대로부터 죄로 인하여 죽을 수밖에 없는 불쌍한 인생을 위하여 한 마리의 어린 양이 되어서 인간이 죽어야 될 그 죽음을 대신 죽으시겠다고 이 땅에 오셨다고 기록하고 또 그렇게 기도드리고 있는 것이죠. Тэгэхээр Эхлэл номон дээр ч гэсэн бидний гим нүглийн төлөө хүн төрлөختний үйлцэн гим нүглийн төлөө тэр бяцхан хураг өөрийн амийг зориулна гэж зөвнөгцсөн байдаг. 예수께서 오실 때가 예언되어 있어서 베들레헴이라고 하는 곳에 오셨어요. 우리는 그 오심을 기억할 때 크리스마스라는 날을 기억합니다. За эзэн Есүсийн энэ дэлхийд ирэх ирэлт нь бол Бэтлеhem гэдэг газар ирнэ гэж тэмдэглэгдсэн. Тэр газар төрнө гэж тэмдэглэгдсэн байдаг. Итгэгч хүмүүс бид нар тэр өдрийг бол Крисмас хэмээн дууддаг. 성경 예언에 모든 사람이 다 알듯이 그리스도께서 이 땅에 오신 크리스마스를 이해하는 것처럼 성경은 그분의 죽으심도 정확하게 선지자들의 예언을 통하여 언제 몇 시에 죽으실지를 다 기록해 놓으셨어요. Эзэн Есүсийн энэ дэлхийд ирэх тэр өдрийг, мэдлэх тэр өдрийг Библиэлд маш тодорхой зөвгөнсөн байдагтай адилхан эзэн Есүсийг энэ ертөнцөөс явах тэр өдөр буюу одоо нас урах тэр өдрийг ч гэсэн Библиэлд маш тодорхой зөвгөнсөн байдаг. 다니엘서 8장과 9장에 의하면 AD 31년 6월절에 정확하게 한 마리의 어린 양으로 죽으실 것을 제사와 예물을 금지할 것이라는 말로 그의 죽음을 예언해 놓고 있습니다. За хуучин гэрээний Даниэл номын 8:9 дээр бол 2300 шүн өдөр гэж байгаа юм тий. Эзэн Есүс бол дахин одоо ирнэ гэж зөвгөнлөн Даниэл номын 8:9 дээр бүлэгдээр байдаг юм байна. 네, 가끔은 그렇게 이야기해요. 하나님이 죄 지은 인간을 그냥 용서해 주실 수는 없었을까? 그렇게 생각하는 분들도 계십니다. За заримдаа хүмүүс бид нар бол юу гэж боддог гэхлээр бурхан биднийг гим нүгэл үйлцсэн үед биднийг зүгээр л уучирчиж болоогүй бах та. Бидний нүглийг зүгээр л өршөөчж болоогүй бах та гэж ярьдаг. 성경은 죄인을 살리려면 그 죄인이 지은 죄를 누군가가 대신 지어 줄 때만 그 죄인이 자유할 수 있다고 말하고 있죠. За Библиэлд юу гэж байдаг вэ гэхлээр хүн нүгэл үйлдэхэд тэр нүглийг хин нэгэн өмнөөс нь үүрч байж түүний нүгэл нь цагаатна гэж байдаг. 예, 인간으로 오신 예수께서 인간을 위한 희생 제물이 되신 것은 세 가지 분명한 이유가 있습니다. За хүний биеэр энэ ертөнцид ирээд бидний төлөө хүний гим нүглийн төлөө нас орсон
эзэн Есүсийн зорилгыг ерөнхийд нь 3 хувааж болно. 그 첫 번째가 율법의 불변성이에요. За нэгдэх зорилго нь нэгдэх шалтгаан нь юу вэ гэхээр Тэнгэрийн хуулинд Тэнгэрийн хууль нь бол өөрчлөгдөшгүй тийм мөн чанартай байдаг. 성경은 계속 이 얘기합니다. 죄의 싹은 사망이라고 얘기해요. Библи бол юу гэж хэлдэг вэ гэхээр нүглийн төлөөс нь үхэл юм гэж хэлдэг. 죄를 지은 자는 죽어야 하는데 그를 살리려면 누군가 그를 대신하여 죽어야 한다는 것이죠. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр нүгэл үйлдсэн бол үхэх хэрэгтэй. Гэхдээ энэ үхлийг шийдъя гэвэл хэн нэгэн өөрийгөө золих хэрэгтэй гэсэн үг. 두 번째로 반드시 이 십자가의 희생은 뭘 우리들에게 깨우쳐 주느냐면 죄의 극악성을 깨우쳐 줍니다. За яагаад эзэн Есүс бидний төлөө загалмаа дээр цовдлон бидний гим нүглийн төлөө насварсан бэ? Хоёр дахь шалтгаан нь юу вэ гэвэл гим нүгэл ямар муухай юм бэ? Ямар хоруу чанартай юм бэ гэдгийг хүмүүс бидэнд харуулахын төлөө юм. 죄가 그토록 악하기에 죄 없는 하나님의 아들도 죽게 만드는 그 죄의 극악성을 우리는 십자가에서 죽으시는 예수를 보면서 이해하게 되죠. Хүний сонгосон тэр нүгэл ямар муухай гимт чанартай юм бэ? Ямар их хорон чанартай юм бэ гэдгийг харуулахын тулд те ямар ч толбгүй, ямар ч гим нүгэлгүй байсан Бурхны хүү хүртэл тэр загалмай зовлон гүйч нас орж байгаа юм бэ? Энэ үйл явдлаар дамжуулан тэр гим нүглийн мөн чанарыг бидэнд ойлгуулахын тулд байсан. 디도서 2장에 보면 그가 우리를 대신하여 자신을 주심은 모든 불법에서 우리를 구속하고 우리를 깨끗하게 하기 위함이라고 기록하고 있습니다. Тит номын 2-ын 14 дээр тэр өөрийгөө бидний төлөө өгсөн нь биднийг алив ёс бус явдлаас болон өөртөө сайн үйлсийн төлөө зүтгэлтэй тусгай ард түмнийг цэвэршүүлэхийн тулд юм гэж тэмдэглэсэн байдаг. 네, 그리고 세 번째 그 십자가에서 죽으신 하나님의 아들의 죽음을 볼 때 하나님의 사랑이 얼마나 위대한지를 우리들에게 가르쳐 주고 있습니다. За энэ дэлхий дээр ирээд бидний гим нүглийн төлөө загалмаа дээр цовдлогдсон насварсан эзэн Есүсийн 3 дахь зорилго нь юу байсан бэ гэхээр энэ загалмаа хайраар дамжуулан загалмаа дээр нас орж байгаа энэ үйл явцаар дамжуулан хүн төрлөختөн хүмүүс биднийг хайрлаж байгаа Бурхны хайр ямар агуу юм бэ? Ямар хэмжээшгүй юм бэ гэдгийг ойлгуулахын тулд юм. 네, 소멸될 수밖에 없는 인간을 위하여 그가 먼저 사랑할 때 위대한 사랑으로 인간을 사랑했다고 십자가는 그 사랑의 이야기를 전해주고 있습니다. Библи судар дээр юу гэж байдаг вэ гэхээр үхэх ялтай байсан бидний төлөө хүний биеэр энэ ертөнцид ирээд тэр их зовлон шаналлыг үүс загалмаа дээр цовдлогдсон нас орсон нь түүний хайр ямар хэмжээшгүй ямар агуу вэ гэдгийг бидэнд ойлгуулахын тулд байсан юм а гэж Библиэлд хэлдэг. 네, 요한일서에 보면 보라 아버지께서 어떠한 사랑을 우리에게 주사 하나님의 자녀라 일컬음으로께 하셨는고 죄를 용서할 뿐만 아니라 우리를 하나님의 자녀로 삼아줬다고 얘기하고 있습니다. За 1-р Иохан 3:1 дээр бид Бурхны хүүхдүүд гэж дуудуулгаар ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач. Бид бол тийм юм. Иймээс ертөнц түүнийг мдээгүй тул биднийг мэддэггүй гэж тэмдэглэсэн. 네, 그렇습니다. 우리가 죄가 있지만 그러나 하나님의 은혜로 우리가 산 사람이 됐다고 하는 것을 이 모든 이야기는 우리들에게 마지막으로 결론으로 이야기해 주고 있어요. За номлол хэлээд одоо хүртэл хэлсэн үгүүдийн гол агуулга нь юу байсан бэ гэхээр үхэх ялтай байсан бидний төлөө эзэн Есүс өөрийнхөө амийг зориулснараа бид амьдрсан юм а, бид аврагдсан юм а гэдэг энэ мессежийг ойлгох зорилготой байсан. 인간을 죄에서 구속하기 위하여 희생할 때 그 희생이 얼마나 처참하고 아팠을지 한 영상을 통하여 보도록 하겠습니다. Бидний төлөө, бидний гим нүглийн төлөө тэр өөрийн амийг зориулахдаа ямар их зовлон шаналлыг, ямар их ой гашууг туусныг энэхүү дүрслэлээс үздэг.
Jones! Those are the orders. We're his team! Take down that sign! Get out of the way! Cannot kill him! You have the right to do it! Now all of you stay back! Father, forgive them. They know not what they do. 이 심한 고통을 받으시면서도 아버지여 저들을 용서해 달라고 기도하십니다. Бидний эзэн Есүс өөрийн биеэр энэ их зовлон шаналлыг үзсэн мөртлөөсөө эцэг бурхан минь та тэдний гимнүглийг уучлаач гэж бидний өмнөөс залбирч ирсэн. 어떠한 사랑으로 죄를 용서하셨는지 그의 자신을 희생시키심으로 용서하시는 하나님의 위대한 사랑을 보여주고 있습니다. өөрийнхөө амь насыг зориулсан мөртлөө бидний төлөө нүгэлт бидний төлөө залбирч байгаа нь түүнийг ямар агуу хайрын бурхан бэ гэдгийг харуулж. 이미 그분이 이렇게 용서하실 것에 대하여 구약 성경은 미리 다 예언해 두셨어요. 실상은 그가 많은 사람의 죄를 대신 지며 범죄자를 위하여 기도하였느니라 라고 말씀하고 있습니다. За тэгэхээр хуучин гэрээ ном дээр бол олон хүмүүсийг тэр өөрийн үхлээр дамжуулан өршөөж нүглээс нь өршөөж уйчиж хилтрүүлнэ гэдгийг бол хуучин гэрээ номноос гулаад одоо зөвгнөж харуулж ирсэн. 그렇습니다. 예수님을 핍박한 자도 채찍질하는 자도 손에 못을 박는 자도 십자가에 못 박으라고 외치는 자들도 예수님은 다 그들을 용서하시겠다고 아버지여 그들을 용서해 달라는 기도를 드리십니다. 아와 다 тэднийг уучлаач. Тэд нар ямар гим нүгэл үлдэж байгаагаа мэдэхгүй байна гэж залбирж ирсэн хүмүүс нь түүний хоёр гарыг хоёр хөлийг хадсан хүмүүс, түүнийг цовдол гэж орилж ирсэн хүмүүс, түүнийг загалмаагаа өрөөд явж байхад нь ташуурдаж байсан хүмүүс, тэдгээр бүх хүмүүсийн нүглийг уучлаач хэмээн залбирч ирсэн. 예수님의 이 용서의 기도는 그 당시의 죄인들만을 위한 기도가 아니라 오늘 우리들의 죄를 위한 용서도 기도하셨다는 것을 기억해야 합니다. эзэн Есүс тэр үед ааваа тэдний гим нүглийг уучлаач хэмээн залбирж ирсэн нь тэр цаг үед амьдарч исэн хүмүүс тамаатай биш. Өнөөдөр энэ газар цугларсан өнөөдөр бидэнд тамаатай уучлалын тухай ойлголт юм шүү. 왜냐하면 하나님께는 용서하지 못할 죄가 없기 때문입니다. 야гаад гэвэл бидний эзэнд уучлж хэлтрүүлж болохгүй нүгэл байхгүй учраас юм. 그래서 주님은 오늘 또 우리들에게 이런 초청을 합니다. 오라 우리가 서로 변론하자. 너희 죄가 주홍 같을지라도 양털같이 희어질 것이라고 약속하시며 초청하십니다. За тийм учраас өнөөдөр ч гэсэн бидний эзэн та бүхнийг дуудаж байна. Та нарын нүглүүд час улаан мэт боловч цас шиг цагаан болно. Тэдгээр нь хүрэн улаан боловч ноос шиг болох болно хэмээн одоо дуудаж байна. 그렇습니다. 오늘 우리의 삶에서 내 안에 일어나는 죄가 기억나거든 그 죄를 정결케 하시는 그리스도의 피가 있다는 것을 기억해야 합니다. Бид нэр хэрвээ үйлцэн гим нүглээ миний дотор ийм нүгэл байна, ийм нүгэл зан чанар байна гэж бодож байгаа бол миний нүглийг уучилдаг, өршөөдөг эзэн Есүс байгаа гэдгийг та нөхөд санаасаа гэж хүсэж байна. 지난날에 지울 수 없는 내 삶의 죄가 있다고 할지라도 성령의 정결케 하시는 은혜는 그 모든 죄를 깨끗하게 씻을 수 있다는 것을 믿어야 할 것입니다. Өнгөрсөн цаг үед магадгүй та бүхэн бодохдоо хинч миний энэ гаргасан алдааг уучлахгүй байхдаа, өршөөхгүй байхдаа өөрийгөө харсан ч уучлах чадахгүй тийм гим нүгэл байгаа бол таныг уучлахаар, таныг хайрлахаар хүлээж байгаа эзэн Есүсийн гайхамшигтаар байгааг бас мэдэж аваарай гэж хүсэж байна. 그래서 성경은 이렇게 얘기하고 있습니다. 죄가 없는 것이 아니라 죄가 있지만 그 죄의 가리우심을 받는 자는 복이 있다고 얘기하며 죄가 있지만 그것을 죄로 인정하지 않을 그런 사람은 복이 있다고 성경은 얘기하고 있습니다. Библиэлд юу гэж тэмдэглэгддэг вэ? Юу гэж гардаг вэ гэхээр нүгэл гэдэг
зүйл байхгүй биш харин байгаа. Гэсэн ч тэрийг уучилдаг, тэрийг өршөөдөг, таны нүглийг хилтрүүлдэг хэн нэгэн байгаа. Учираас тэрийг авч чадж байгаа хүн нь ерөөлтөө ёо. Тэр ивэлийг хүртэж байгаа нэг нь хайрлагдсан нэгэн байна гэж Библи бидэнд хэлдэг. 예, 이해하기 위하여 하나의 예를 들어 말씀을 드리겠습니다. За та бүхэнд илүү ойлгуулахын тулд Бурхны үгийг одоо иш татан хуваалцъя. 예, 아빠가 출장을 가면 딸 아이도 자기도 출장을 간다고 현관문을 나갑니다. За аав нь ингээд томилолтоор нэг одоо зүйлийг хуваалцсан. Аав нь ингээд томилолтоор явна гэдгсэн чинь охин нь би бас явнаа. Би бас томилолтоор явнаа гэжээ. 아빠가 안 된다고 해도 이 아이는 출장 간다고 나가는 이유는 늘 아빠가 출장 갈 때마다 아이스크림을 하나씩 사줬기 때문이에요. Тэгээд аав нь чи бити намайг дагаач, бити гараач гэдгсэн чинь охин нь үгүй би таныг дагаа гарнаа гэжээ. Яагаад гэсэн бэ гэхээр аав нь ерөнхийдөө ажилд явахдаа, томилтоор явахдаа охиндоо зайрмаг авч өгдөг гинэ. Зайрмаг авч өгдөг. 네, 집 앞에 슈퍼마켓에 가면 아줌마가 그렇게 얘기합니다. 출장 가세요. 그런데 지난주 이틀 전에 아이가 아이스크림 하나 먹었는데요. 이렇게 얘기합니다. За гэрийнхэн орчимд нэгэн супермаркет байж гинэ. Супермаркетийн эзэн эмэгтэй юу гэсэн гэхээр та яасан томилтоор бас явах гэж байгаа мó? Өнгөрсөн удаа таныг явахад охин ч надаас нэг зайрмаг одоо авсан штэ. 허락 없이 이틀 전에 먹었으니까 아이스크림 먹은 거 누가 갚을까요? Ааваасаа зөвшөөрөл аваагүй гэхдээ очиод тэр айлын супермаркетийн эзэн ихчээс 아이스크림 аваад идсэн. Тэр төлбөрийг охин төлөх ёстой юу, аав нь төлөх ёстой юу? 아이가 갚을까요? 아빠가 갚을까요? охин төлөх ёстой юм болов уу, аав нь тэр мөнгөний өгөх ёстой юм болов уу? 아빠가 갚습니다. 아ав нь төлөх ёстой шүү дээ, тий? 그런데 오늘 또 출장 가야 되니까 아이스크림 하나 손에 쥐어줘야 되죠. 그거 누가 내야 됩니까? За нэг өдөр аав нь ахаад одоо ажилдаа томилтоор явах шаардлагатай гарсан. Тэгээд нөгөө охиндоо зайрмаг авч өгөхөр болсон. Тэгвэл энэ үн өртгийг нь охин төлөх ёстой юу, аав нь төлөх ёстой юу? 아이스크림 하나 들려서 아이를 집에 보내고 출장을 가면서 아이스크림 2개 값을 미리 슈퍼마켓 아주머니에게 줍니다. 미안하니까요. 또 와서 그냥 먹으면 미안하니까요. За тэгээд охиндоо нэг зайрмаг авч өгөөд гэрлөө нь явуулаад нөгөө супермаркетийн ихчид бол 2 зайрмны мөнгө төлсөн. 그런데 출장을 다녀오니까 그 슈퍼마켓 아주머니가 보면서 어떡해요? 아이가 5개를 먹었거든요. 이러는 겁니다. тэгээд томилтоор яваад нөгөө ах чинь гэртээ ирсэн чинь нөгөө супермаркетийн ихч эзэн эмэгтэй өө яана охин чинь 5 зайрмаг аваад идсэн шүү дээ гэдгсэн. 아빠가 2개 값만 냈으니까 3개 값은 누가 갚아야 돼요? Тэгээд аав нь за нэгийг идчихсэн ч хоёрын л үн өгсөн юм чинь хоёрын үн өгчөөд явсан юм байна л да дөрөнд. Тэгвэл нөгөө хөлт чинь бүр 3-ыг нэмээд аваад найз нөхдөд өгсөн байсан. Тэгвэл энэ 5 зайрмны үнийг илүү гарсан 3 зайрмны үнийг аав нь төлөх үү, охин нь төлөх үү? 그것도 아빠가 갚습니다. тэрийг бас аав нь төлсөн гинэ. 이게 하나님의 사랑을 이해하는 범주예요. 우리의 과거의 지은 죄도 용서하시고 내가 절대 죄를 짓지 않겠다고 하지만 내가 연약하여 지은 현재의 죄도 용서하시고 이제 오늘까지 용서했으니 내일부터는 내가 갚는가? 그렇지 않습니다. 연약해서 내일 실수하고 죄를 지을지라도 십자가의 사랑은 그 죄까지 다 용서했다는 것을 우리들에게 말해주고 있습니다. Энэ түүхээс бид нар бол Бурхны биднийг гэсэн тэр уучлалын зүрх сэтгэлийг, бидний гэсэн тэр хайрын зүрх сэтгэлийг харж болно гинэ. Нэг зайрмаг авлаа. Үлдсэн нэг зайрмны чи үнийг би төлөхгүй. Найзуудтайгаа 5 зайрмаг авч идлээ. 3-ын чи үнийг би төлөхгүй гэдэгтэй адилхан чи өчигдөр гимнэг л үлдсэн бол тэрийг ч л би өршөөе. Өнөөдөр гимнэг л үлдсэн 2 гимнэг л үлдсэн бол тэрийг чинь би өршөөе. Харин маргааш 5 гимнэг л үлдвэл би тэрийг чинь өршөөхгүй шүү гэж хэлдэггүй юм Бурхан. 우리가 어떤 죄가 있든지 그 죄를 용서받는다는 것은 내가 그만큼 사랑받고 있는 사람이라는 것을 말하고 있습니다. Би ямар ч нүгэл үлдсэн байсан эзэнд итгэх итгэлээр уучлалыг авна гэдэг нь би хайрлагдсан хүн юм байна. Ивэгдсэн нэгэн юм байна гэсэн утгатай. 예, 하나님께서 여러분을 사랑하시기에 여러분의 죄도 맑게 깨끗하게 용서해 준다는 것을 꼭 기억할 수 있게 되기를 바랍니다. Бурхан эзэн та бүхнийг хайрлсан учраас та бүхнийг цас шиг цагаан одоо ноос шиг цэвэр тийм болтол нь одоо уучлж та бүхдийн гим нүглийг өршөөнө гэсэн үг. 이 십자가의 희생의 의미는
오늘 우리를 죄로부터 깨끗이 씻음을 받고 정결한 기쁨과 자유함으로 새로운 삶을 살게 하기 위한 것입니다. Эзэн Есүсийн загалмайн үхлээр дамжуулан бид нар бол цас шиг цэвэрлэгдэж ноос шиг тийм цэвэр ариун болсон юм аа. Тэгэхээр бидний амьдрал уучлагдсанаараа жинхэнэ аз жаргалтай баяр хөөртэй хүн болох юм аа. 예, 십자가가 근본적으로 우리들에게 가르치는 기독교의 가치는 뭐냐면 조건 없는 환대와 완전한 용서, 무한한 용서를 가르치는 것이죠. За Христийн шашин дах загалмай гэсэн энэ ойлголт нь юуг илэрхийлдэг вэ гэхээр ямар ч нөхцөлгүй хайр, тэ хязгааргүй өршөөл гэсэн үгийг илэрхийлдэг. 그래서 기독교의 정신은 사랑에 기초한 용서의 정신이라고 말합니다. Тийм учраас Христийн шашны гол үнэт зүйл нь юу байдаг вэ гэхээр хайран дээр үндэслэгдсэн өршөөл гэсэн ойлголт байдаг. 로마서에는 이런 사랑의 이야기를 기록하고 있는데 만일 하나님이 우리를 위하시면 누가 우리를 대적하리요라고 말하고 있습니다. За Ром ном дээр ийхүү одоо онцсон байдаг. Хэрв бурхан бидний талд юм бол хэн биднийг эсэргүүцэх вэ гэж байдаг. 예, 하나 더 이해하기 위하여 예를 들어 보겠습니다. За энэ үгийг ойлгуулахын тулд нэгэн жишээг хуваалцгаая. 예, 한 아이가 9살 때 잘못을 했어요. За нэгэн хүүхэд 9 настай тэгээд буруу юм хийсэн гинэ. 예, 이 가정의 체벌 원칙은 나이에 따라 체벌의 수를 정하는 것이니까 9살 때 잘못했으니까 몇 대를 맞는 거예요? 9대를 맞는 거예요. За тэгээ энэ гэр бүлд нэгэн юм тогтсон ийм дүрм байж гинэ. Тэр нь болохоор ямар дүрм бэ гэхээр нөхөр яг насныхаа тоохоор шийтгүүлнэ шүү. 9 настай болвол тэгвэл хэдэн удаа шийтгүүлэх үү? 예, 이 잘못한 아이는 매를 맞기가 싫으니 용서해 주세요. 앞으로는 잘할 수 있어요. 다시는 안 그럴게요. 용서해 달라고 사정을 합니다. За тэгээд 9 удаа одоо ташуурдуулах юм шийтгэлийг амлсан. Тэгээд нөгөө хүүхэд чинь бол ташуурдуулах маш одоо их өвддөг учраас намайг өршөөгөөч ээ. Би ахиж тийхгүй. Энэ алдааг ахиж гарахгүй гэд ингээ уучлалт хүссэн. 그런데 이 아이가 맞기 싫으니까 매 끝을 손으로 잡았어요. За тэгээд ингээд зодуулахаасаа айгаад нөгөө ээж нь ороолох гэ ташуураа бэлдээд аваад ирсэн чинь ингээд ташуурын нам зурчаад ингээд байгаад байсан. 그러니까 엄마가 말합니다. 사랑으로 때리기를 원하니 화가 나서 때리기를 원하니. За ээж нь асууж ийн гинэ чи ингээд маш их уурсан тийм дүр төрхөөр шийтгүүлмээр байна уу? Эсвэл ингээд инээсэн хайлуулсан тийм дүр төрхөөр шийтгүүлмээр байна уу? Сонгох гэдгсэн. 네, 사랑으로 때리기를 원한다고 하지만 매를 맞기는 원치 않으니까 이렇게 이야기합니다. 엄마, 내가 5개만 맞아도 정신을 바짝 차릴 수가 있어요. Тэгтээ ээж би одоо өстө жинхэнэ өөрчлөлтөө та намайг уучлаач. Та 9 удаа гэдэг бол арай л биш байна. Нэг 5 удаа ороолгуулъя гэд хүүнд гисэн. 네. 엄마가 매를 때리기 위한 것이 아니고 교육을 하기 위한 것이니까 그럼 5개를 맞으면 잘할 수 있겠냐고 확인을 받았습니다. За тэгээд ээж нь бол тэр хүүхдийг зовоох гээд тэр хүүхдийг тамлах гээд шийтгээд байгаа юм шүү дээ. Ороолгоод байгаа юм ш. Тэр хүүхдийг хүн шиг хүн болоосой л гэж шийтгэж байгаа шүү дээ. За тэгвэл тийя 5 удаа ороолгоё. Харин чи алдаагаа давтахгүй шүү гэд ээж нь тэгсэн. 엄마는 교육을 위한 것이니까 횟수는 줄였으나 마음으로 강도를 높였어요. За тэгээд ээж нь ингэж утсан. За тоог нь багасгаж байгаа юм чинь ерөнхийдөө хүчээ жоохон нэмнэ гэж утсан. 예, 한 대를 맞았는데 얼마나 아팠는지 이 아이가 소리를 지르면서 하는 말이 엄마 쉬었다 맞으면 안 돼요 이렇게 사정을 합니다. За тэгээд нэг ширүүхэн шиг нэг сайхан ороолгоод авсан тэгсэн чинь хүүхэд нь юу гэж хэлсэн бэ гэхээр намайг уучлаач ямар их өвддөг юм бэ намайг жоохон амраачаад ороолгооч гэдгсэн. 아빠가 서재에 있다가 너무 마음이 아파서 방문을 열고 아이 이름을 부릅니다. За аав нь бол энэ үйл явцыг чагнажсэн учраас ингээ хүүхдээ уйлахыг сонсоод сэтгэл нь өвдөө дэвчихгүй ороод ирсэн хаалгаа онгоолгоод. 아빠를 보는 이 아이는 와락 아빠의 가슴에 안깁니다. За тэгээд нөгөө хүүхд чинь аавгаа харангуудаа гүйж ирээл зүгээр тэрээд авсан. 예, 이 아빠는 엄마에게 내가 잘하겠다고, 내가 잘할 테니까 이제 걱정 말라고 이렇게 하고 서재로 아이를 안고 왔습니다. За тэгээд аав нь тэгсэн. За одоо болоо штэ. Би жоохон ярилцъя гэд аав нь хүүгээ гаргаад ирсэн. Аваад ирсэн. 그리고 그날 하루가 마치고 기도하고 온 가족이 잠자리에 들어요. За тэгээд тэр өдөр дуусаад
залбирахаар бүх одоо гэр бүлийн гишүүд цугларсан. 여러분 아빠가 잠들면 엄마가 그 아이 깨워가지고 4대 때릴까요? 그냥 다 같이 잘까요? 네? 아빠가 잠들면 엄마가 깨어서 아이를 за тэгээд ингээ бүгд цугларсан. Тэгэнгүүт ингэж юм л да пастор. Та бүхэн юу гэж бодож байна? Аав нь унтангууд нь ээж нь нөгөө хүүхдийг босгож ирж байгаа одоо чи юм хөргөжлүүлээ шийтгэлээ аав гэдээ ороолгох болов уу? Яах бол гинэ? 네, 다 평화롭게 잡니다. 왜요? 아빠가 용서했기 хамгийн гол нь 때문에. бүгд маш тайван унтчихсэн шүү. 예, 그래서 성경은 이렇게 분명하게 이야기합니다. 의롭다 하신 이는 하나님이시니 누가 정죄하리요? За Библиэлд юу гэж байдаг вэ гэхээр бурхан зөвтгөгч нэгэн мөн ялалдаг нь хэн юм бэ гэж байдаг. 예, 하나님이 나를 의롭다고 했는데 누가 나를 정죄하겠는가 하는 말입니다. бурхан намайг зөвтгсөн байдал хэн намайг яллах вэ гэсэн үг. 여러분 이렇게 나를 의롭게 받아주실 수 있는 하나님이 계시기에 오늘 여러분의 마음 가운데 감사와 찬양이 있게 되기를 간절히 바랍니다. Аав нь тэр охиныг тэр хүүхдээ ингээд унтуулсан байхад ээж нь босгож ирээд зодохгүй гэж юм л та. Яг үүнтэй адилхан та нарыг зөвтгсөн бурхан байхад та нар талархахгүй гэж юу? 성경은 누가 우리를 그리스도의 사랑에서 끊을 수 있을까? 그 사랑에서 아무도 끊을 수 없다고 얘기하고 있습니다. За Библиэлд юу гэж байдаг вэ гэхээр хэн биднийг Христийн хайраас салгах юм бэ гэж байдаг. 오늘 이 사랑을 우리 마음속에 받아들일 수 있게 되기를 간절히 원합니다. эзэн Есүсийн энэ хайрыг та бүхэн сэтгэл зүрхэндээ хүлээж аваасаа гэж хүсэж байна. 기독교의 핵심은 하나님의 용서하는 은혜와 사랑에 있다는 것을 꼭 기억할 수 있게 되기를 원합니다. Христийн шашинд эзэн бурхны хайр бөгөөд түүний өршөөл нэгүсэл байдгиймаа гэдгийг суралцаж мэдэж аваасаа гэж хүсэж байна. 예, 그렇습니다. 우리가 죄로부터 자유할 수 있는 것은 죄보다 더 큰 하나님의 사랑이 있기 때문에 그렇습니다. Бидний гим нүглийн хүлээснээс чөлөөлж чадах тэр зүйл нь гимээс ч илүү, үхлээс ч илүү тэр агуу хайрын уучлал юм шүү. 성경은 우리들에게 계속 말합니다. 우리가 아직 연약할 때에도, 우리가 아직 죄인 되었을 때에도, 때로는 우리가 원수 되었을 때에도 하나님께서 우리 죄를 용서하시고 평화롭게 살도록 우리를 받으셨다고 말하고 있습니다. Библиэлд юу гэж байдаг вэ гэхээр бид нар хэдийгээр сул дорой байсан үед ч бид нар хэдийгээр одоо дайсгансан байсан хэдий ч эзэн бурхан үргэлжид биднийг хайрласаар байдаг юм аа. үргэлжид биднийг одоо өршөөсөөр байдаг юм аа гэж байдаг. 예, 죄보다 더 큰 사랑. 나를 위한 하나님의 사랑을 기억하면서 오늘 또 우리의 마음이 회복되는 기쁜 날이 되기를 간절히 원합니다. Нүглээс ч илүү агуу хайр. Намайг хайрлаж байгаа түүний хайрыг, намайг гэсэн түүний хайрыг өнөөдөр та бүхэн сэтгэл зүрхэндээ оруулаасай гэж хүсэж байна. 그러므로 성경은 오늘 우리들에게 이렇게 부탁하고 있습니다. 우리 주 그리스도 예수로 말미암아 하나님 안에서 또한 즐거워하느니라. 용서의 기쁨과 자유를 누리며 살도록 하나님은 권고하고 있습니다. Библиэлд бол эзэн өнөөдөр ч гэсэн бид нарыг түүний дотор уучлалыг авч түүний дотор нүглээсээ чөлөөлөгдөж эзэн дотор мөнхийн мөнхөд аз жаргалтай баяр хөөртэй хайрлагдсан амьдралаар амьдраасаа гэж одоо хүлээж байгаа гэж байдаг. 예, 예수님은 우리들에게 이렇게 얘기합니다. 우리가 용서를 받을 뿐만 아니라 우리가 남을 용서할 수 있는 행복도 간직하라고 부탁합니다. Есүс биднээс юу гэж одоо хүсдэг вэ гэхлээр бид нар зөвхөн эзэн Есүсээр өршөөгдөө зогсохгүй бусдын миний төлөө надад үйлцсэн буруу зүйлийг надад үйлцсэн гим нүглийн бас өршөөгөөсөө уучлаасаа гэж хүсдэг. 네, 예수님은 십자가에서 용서의 모본이 무엇인지를 보여주셨을 뿐만 아니라 그 아름다운 사랑을 우리가 소유할 때 우리도 행복하며 더 기쁜 삶을 살 수 있다고 약속하고 있습니다. 에зэн Есүс өөрийн загалмай өхлөөр дамжуулан биднийг ямар их хайраар хайрлсан юм бэ? Бидний гэм нүглийг яаж өршөөж уучлсан юм бэ гэдгийг харуулаад зогсохгүй энэ үйл явдлаар дамжуулан бидний зүрх сэтгэл, бидний амьдралд аз жаргал, баяр хөөргийг авчирсан юм аа. 네, 용서하는 사람의 경험을 영상으로 다시 한번 보겠습니다. За, уучлалын талаарх дүрс бичлэгийг хэдүүлээ хамт дахиад үзцгээе. 1995년 오클라호마 시티의 연방정부 청사가 대규모 폭발로 무너져 내렸습니다.
168명의 무고한 사람들이 사망하고 1000명 가까이 부상을 입은 대형 참사였습니다. 유족들의 분노가 하늘을 뒤덮었습니다. 자원봉사를 하던 버드의 딸 줄리도 희생자 중 한 명입니다. 4년의 긴 방황 끝에 버드는 살인자를 용서합니다. What I learned from that is that it was myself that was released. It did nothing for Tim McVeigh. It was all about for me, and I was able to feel more at peace when I was able to finally forgive. 버드는 폭파범 티모시가 독극물에 의해 사용되는 장면을 폐쇄회로 TV를 통해서 보았습니다. We took him from that cage that Monday morning to kill him. Didn't bring me any peace or any feel good. I'm on the board of directors of the Oklahoma City National Memorial, and I know most of the family members. And I know about half of them were looking for some type of relief that Monday morning. They simply did not find it. 4 months after McVeigh's death, I had one lady that walked up to me, and her daughter was also killed in the bombing. And she said to me, she said, "Bud, you know, I have to admit, it didn't do for me what I thought it would." And that's the most common thing that people will say, killing Tim McVeigh had nothing to do with my healing. 네, 그렇습니다. 그가 정말 평화롭고 자유로운 것은 용서해 주었을 때예요. 그 범인이 죽은 모습을 보면서도 마음이 평화롭지 못했습니다. 그러나 마음으로 그를 용서할 때 드디어 그의 마음에 평안이 찾아왔다고 얘기하고 있죠. За энэ террорист талдлагт өртсөн тэр бүр дүрс бичлэгийг та нөхөд харлаа шүү дээ. Тэр охиноо алдсан аавын сэтгэл бол тэр охиныг нь алсан хүнийг алхад алчлаа гэд тэр амар тайвныг болов олж аваагүй. Харин яасан бэ гэхлээр тэр уучлалыг жинхнээсээ уучилсан өршөөсөн тэр үед түүний зүрх сэтгэлд амар тайван өөрөө ирсэн. 저는 간절히 바라기를 죄보다 더 큰 사랑을 우리도 소유할 수 있기에 영원히 우리 마음속에 평안을 누리며 살 수 있는 저와 여러분이 되기를 간절히 원해 봅니다. За би та бүхэнд онцолж хэлмээр байна. Нүглээс ч илүү агуу хайр тэр уучлалыг зүрх сэтгэлдээ оруулснараа насан туршдаа үеийн үед тэр амар тайван жинхэнэ аз жаргалыг мэдэрч амьдраарай гэж хүсмээр байна. 그렇습니다. 기독교 신앙은 용서의 신앙입니다. Христийн шашин бол тэр уучлал өршөөлийн шашин юм. 그리고 누구나 사랑으로 희생하는 것은 결코 후회하거나 눈물을 흘리지 않습니다. Хин нэгнийг хайрлаад зориулт гаргаж байгаа бол хизээж иннээсээ олж шаналдаггүй. 여러분도 때로 용서라는 십자가를 지면서라도 여러분의 마음이 평화롭고 행복한 삶을 살아갈 수 있게 되기를 바랍니다. Та бүхэн таны төлөө өөрийгөө зориулсан эзэн Есүсийн тэр зориултыг амьдралдаа оруулж аз жаргалтай баяр хөөртэй амьдраасай гэж хүсэж байна. 힘들 때마다 이렇게 기도하시기 바랍니다. хэцүү үедээ ингэж залбираарай. 주님이여 나에게 이 죄를 이길 수 있고 용서할 수 있는 힘을 주십시오라고 기도하시기 바랍니다. Эзэм нь би энэ нүглийг ялан дийлж чадах тэр хүчийг өгөөч. Та намайг өршөөж хэлтрүүлж өгөөч. 참을 수 없는 순간이 있다고 할지라도 십자가를 바라보면서 주님 이것까지 주님께 맡깁니다라고 기도할 수 있게 되기를 바랍니다. Тэгчиж чадхаар зовлон бэрхшээл байсан ч гэсэн эзэн Есүсийн загалмайг чиглэн хараад эзэн даатгаарай. 그럴 때마다 예전에 경험하지 못한 하늘의 평안함이 여러분의 삶을 주관해 주실 것입니다. Тэгж залбирах үед өмнө нь танд хизээч мэдрэгдэж байгаагүй тэр амар тайван таны амьдралд ирэх болно. 예, 저는 오늘 세 가지를 좀 강조하고 싶습니다. 십자가의 사랑을 바라보면서 나도 예수님의 고귀한 십자가의 희생에 내 모든 죄가 용서받았다는 것을 마음으로 받아들이는 저녁이 되기를 간절히 원합니다. За би 3 зүйлийг онцлохыг хүсэж байна. Эзэн Есүсийн тэр загалмай дээрх зориултыг тэр золиосыг хараад миний бүхий л гим нүгэл түүгээр уучлагдсан байна гэдгийг ойлгосоо гэж хүсэж байна. 지난날에 나의 모든 죄를 깨끗하게 씻음을 받았으니 이제는 내가 새로운 사람으로
예수님과 함께 거듭난 생애, 새로운 생애를 살겠다고 오늘 마음에 결심해 보시기 바랍니다. Өнгөрсөн дүүлсэн бүхий л гим нүгэл маань эзэн Есүсийн хайраар уучлагдсан учраас энэ өдрөөс хойш шинэ хүн болж шинээр амьдрья гэдэг энэ шийдвэрийг гаргаасай гэж хүсэж байна. 그리고 예수님께서 용서해 주셨던 것처럼 나도 지금 내 마음에 상처난 자가 생각나거든 이 시간에 그를 용서하시기 바랍니다. Эзэн Есүс бидний гим нүглийг уучлсантай адилхан магадгүй таны гомдоосон, таны сэтгэлийг шархлуулсан хэн нэгэн байгаа бол бас уучлж өршөөгөөрэй гэж хэлмээр байна. 그것이 우리가 그리스도의 사랑을 배워간다는 의미입니다. Тэр нь бидний эзэн Есүсийн одоо хайрыг суралцж байна гэсэн үг юм. 그렇습니다. 오늘 예수님의 고귀한 십자가의 희생으로 나의 모든 죄가 깨끗하게 씻어졌다고 마음 가운데 그렇게 받아들이기를 원하는 분이 계시다면 아멘으로 화답해 보시기 바랍니다. За өнөөдөр эзэн Есүсийн загалмаа дээрх тэр золиос тэр төлөөсөөр миний бүхий л гим нүгэл уучлагдсан байна гэдэгт итгэж байгаа хүн байвал амен гэд хэлээд өгөөч. 네, 지난날의 내 모든 죄와 악함을 이제는 버리고 예수의 사람으로 정말 새롭게 살기를 원한다면 마음으로 아멘이라고 여러분의 결심을 표해 보시기 바랍니다. Өнгөрсөн үед үйлдсэн таны бүхий л муу үйлдэлүүд, бүхий л гим нүгэл эзэн Есүсийн тэр хайраар тэр эзэн Есүсийн бидний төлөө зориулсан тэр зориултаар шинжлэгдэж угаагдсан байна. Тийм учраас би өнөөдөр шинэ хүн болж байгаа юм байна. Шинэ эхлэл миний амьдралд ирж байгаа юм байна гэж итгэж байгаа хүн байвал амен гэж хэлээд өгөөч. 네, 그리고 예수님께서 용서하신 것처럼 나에게 상처와 아픔을 준 사람 하나님 나도 용서하겠습니다. 그런 용서의 사랑을 간직하신다면 아멘으로 여러분의 결심을 표현하시기 바랍니다. Эзэн миний бүхий л нүглийг уучлсантай адилхан намайг гомдоосон, намайг шархлуулсан тэр нэгнийг хүртэл би уучлж чадах юм байна гэж итгэж байгаа хүн байвал амен гэж хэлээч. 그렇게 새롭게 사시기를 원하십니까? Ийхүү шинээр амьдрахыг хүсэж гинүү та? 네, 우리 함께 기도드리시겠습니다. 함тдаа залбирцгаая. 감사하신 하나님, 오늘 이렇게 조용한 시간에 우리를 사랑하시는 하나님의 사랑을 우리 마음속에 간직하게 해주셔서 감사합니다. Өнөөдрийн энэ өдөр таны их хайр бидэнд лөө ямар ихээр чиглэж байгаа юм бэ гэд бидэнд ойлгуулсан учраас баярлаж талархаж байна. 우리의 죄를 용서받고 진정한 새로운 사람으로 거듭날 수 있도록 우리 영혼을 받아 주시옵소서. Бид таны дотор уучлагдаж, таны дотор шинээр эхлэхэд эзэн та бидэнтэй хамт байгаач. 우리가 용서받을 뿐만 아니라 용서를 베풀 수 있기에 더욱더 평화로우며 더욱더 행복한 사람이 되도록 축복하여 주시옵소서. Бид нар танаар уучлагдсан, танаар өршөөгдсөндөө итгэлтэй байж илүү аз жаргалтай, сэтгэл хангалуун, амар тайван амьдрахад 다 туслаач. 우리에게 언제나 가장 좋은 것을 주시는 예수 그리스도의 용서자 이름으로 간절히 기도합니다. Бидэнд үргэлж сайныг хүсдэг эзэн Есүсийн эрхэм нэрээр даатхан залбирч байна. 아멘. 감사합니다. баярлалаа. 오셔서 감사하고요. ирсэнд тань баярлалаа. 예. маргааш дахин уулзцгаая. 기독교 신앙의 유일한 기쁨이 되는 부활에 대하여 함께 나누고자 합니다. 다 함께 오시고 내일 또 꼭 오시고 이웃과 함께 오시면 축복의 시간이 될 것입니다. маргааш энэ Христийн шашны гол үнэт зүйлүүдийн нэг болох дахин амилтын талаар та бүхэнтэй хуваалцах болно. найзыгаа хөшийгөө маргааш манай семинарт дагуулад ирээрэй. 네, 내일 다시 뵙겠습니다. 감사합니다. маргааш дахин уулзцгаая. баярлалаа. Ойртой сонсоогүй их сайхан сонор мэлаасан содон сонин
сургаал байлаа гэж бодож байна. Танд бас тэгж санагдсан уу? Ер нь бол өнөөдөр одоо энэ семинарт хамрагдаж ирсэн шинэ хүмүүсийн хувьд шинэ ертөнц, шинэ амьдрал үе талгаа нээж байна гэсэн үг юм. Амен. Тэгээ би маш олон ахмад хүмүүстэй, маш олон залуучуудтай ажилладаг. Би юу гэж хэлдэг вэ гэхээр та нар өөрсдөө залуу гэж бодож байна уу? Тийм гингүүтэнд. Тэгвэл залуу биш ээ гэж хэлдэг. Тэгээ ахмад хүмүүс нь та нар өөрсдөө ахмад гэж бодож байна уу гэдэг тийм гэж байгаа юм л да. Гэхдээ би тэгвэл та нар ахмадууд биш ээ гэж би хэлдэг. Тэгэхээр ч одоо хэн бод таарч байна. Бид нар бүгдээрээ хүмүүс. Бид нар амьдралыг туулж явна. Амьдралыг дайран өнгөрч явна. Яг л өвөг дээдсийн адил тийм үү? Тэгээ бидэнд бас олон бэрхшээлүүд байдаг. Яг одоо суудлаасаа босоод хаалтын дугаа дуулахдаа яг өчигдөр шиг бүх асуудлаа дотроо бодоод бүгднгийн дотроосоо гаргаж цацъя. Дотроосоо бүгдээрээ бүх асуудал бэрхшээл сэтгэлийн зовоож байгаа бүхэл бодлуудаа одоо холдуулцгаая. Тэгээ бүгдээрээ энэ дуу дуулахдаа Бурхан үнэхээр бүгдийг хийж чаддаг юм болов. Яагаад нэг удаа түүнд чин зүрстлээсээ бүхнийг даатгах болохгүй гэж. Анаас суудлаасаа босоод дуулцгаая. Бурханы шидэж чадахгүй асуудал гэж үгүй. Түүний хөдөөлгөж чадахгүй өндөөрөл гэж үгүй. Түүний зогсоож чадахгүй харшуураа гэж үгүй. Түүний татваруулж чадахгүй зовлон гэж үгүй. Хэрэг тэрэг дэлхийг бүхэлдээ мөрөн дээрээ үрвэ. Ахмад тэрэг танигч өргөж чадах ёо. Игчмэн тэрээр танигч өргөж чадах ёо. Бурханы шийдэж чадахгүй. Бурханы шийдэж чадахгүй асуудал гэж үгүй. Түүний хөдөөлгөж чадахгүй өндөөрөл гэж үгүй. Түүний зогсоож чадахгүй чадахгүй зовлон гэж үгүй. Хэрэг тэрэг дэлхий бүхэлдээ мөрөн дээрээ үрвэ. Ахмад тэрэг танигч өргөж чадах ёо. Хэрэг тэрэг дэлхий бүхэлдээ мөрөн дээрээ үрвэ. Амен. Хажуутайгаа үндэ та амралтыг авах болтугай гэж хэлээд бүгдээ суудалтаа суудцгаая.